Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2024 оны 12 сарын 4-ний өдөр улсын хурл дөрвөн мэдүүлсэн Монгол улсын 2025 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг улсын хурлын 2024 оны 12 сарын 11-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж 3-р хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2024 оны 12 сарын 12-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн 3-р хэлэлцүүлгийг бэлтгэх асуудлыг хилцлээ. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн 2-р хэлэлцүүлгийг хийх үед олонхийн дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналийн томьёолын дагуу холбогдох өөрчлөлтийг төсвийн төсөл болон холбогдох хавсралтуудад дуусгаж байнгын хорооны хуралдаанаар хилцүүллээ. Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөл дараах өөрчлөлтүүдийг тусгасан болно. Төрийн зарим байгууллагын 2025 оны төсвийн жил нэмэгдгээр тооцсон шинэ оронтойг тодорхой хуваар бууруулахтай холбоотойгоор тухайн байгууллагуудын урсгал зардлыг нийт 40.1 тэрбум төгрөгөөр, мөн хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн сайдын төсвийн багцдах татаасыг 3 тэрбум төгрөгөөр, эрчим хүчний реформын үндэсний хорооны мэдээлэл сурталчилгааны зардлыг 9 тэрбум төгрөгөөр, бүх төсөвт байгуулгын төлж шалгалтын зардлыг 11.5 тэрбум төгрөгөөр, засгийн газрын хэрэглэх газрын даргын төсвийн багцад тусгагдсан төрийн албан хаагчийг мэрэгчлэх хөтөлбөрийн зардлыг 2 тэрбум төгрөгөөр, хөлзөө дотоод эргийн сайдын төсвийн багцад тусгагдсан архицсан согтууралтад дэмжих сангийн санхүүжилтийг 6.9 тэрбум төгрөгөөр, байгаль орчин өөр амьсгалын өөрчлөлтийн сайдын төсвийн багцад тусгагдсан байгаль орчин өөр амьсгалын сангийн санхүүжилтийг 0.7 тэрбум төгрөгөөр тус тус бууруулан төсвийн нийт урсгал зардлыг 73.2 тэрбум төгрөгөөр бууруулсан болно. Дээрх зардлын их үсрээр хавдрын эмнэлгийн зориулалтаар ашиглах объектыг лизингээр авах эхний удаагийн төлбөрт 17 тэрбум төгрөг, тус эмнэлгийн тоног төхөөрөмжийн зардал 6.9 тэрбум төгрөг, сургууль цэцэрлэг дотор байрны хүүхдийн хоолны зардал 31.4 тэрбум төгрөг, цэцэрлэг 3 ээлжээр хичээлж байгаа ерөнхий боловсролын сургуулийн байрны түрээсийн зардал 10 тэрбум төгрөг, хавдар судлалын үндэсний төвийн барилгын засвар 2.9 тэрбум төгрөг, эрчим хүчний бодлогын шинжилгээ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 5 тэрбум төгрөгийг зарцуулахаар төсвийн төсөл тус тус нэмж тусглаа. Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөл дээрх өөрчлөлтүүдийг тусгахдаа Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь заалт болон Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай төсвийн тухай хуулийн холбогдох заалтуудыг баримтласан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь Монгол улсын 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 микрофон байхгүй болчихлоо. А за. Микрофон хаагдчихлаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хөлбөрийг нэгдсэн уралдаан танилцуулж төслүүдийг батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Монгол улсын 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хөлбөр болон холбогдох хавсралт тооцоог та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2025 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2025 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг 3-р хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын хорооны танилцуулгыг хийлцэн төсвийн төслүүдийн 3-4-р хэлэлцүүлгийг хамтдхан явуулж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.